Мана үйлчлэлний хүн дээр үү гэдэг. Мана үйлчлэлний дээд хин дээрээс алт ухчгаа нэртэй олон тооны техник, том том машинууд байгаа гэдэг. Уурхай зам гад одоо тэр зам бол ерөөсөө элчээр үл ямарч бэлчээргүй болсон. Ундны ус ойр байхаа байцаа одоо энэ гол усны дандаа улаанаар усаад усаа холоо сайлын худаг муданаас авч ийн. Энийг одоо хаана яаж хандах тухай мэдэхгүй. Төвшөөрөлтэйгээд ерөөсөө биднийг бага хамгаалснаар гарч яд ойрт үлдгөө. Хэрв танд ийм зүйл тохиолдвол байга газраасаа Уулуурхан салбарын зөрчил мэдээллийн нэгдсэн систем болох www.miningwatch.cgmn сайт руу нэвтрэн орж Монголын газрын зураг дээрээс өөрийн оршин суугах хаягийг зааж өгснөөр таны эргэн тойронд Уулуурхан ашигт малтамдын дусгал зөвшөөрөлтөй аж ахуй нэгж байгаа эсхийг мэдхээс гадна таны аюулгүй амьдрах, тав тухтай байдалд нөлөөсөн зөрчлийг бидэнд цаг алдалгүй мэдээлэх боломжтой. Ингэснээр та ирээдүйгээ хамгаалч чадна.